Харин Жуда Академийн зүгээс бас санал тавьсны үндсэн дээрээс та нар дээр хурж ирж байна. Нэгэнт ингээд юу гэдэг юм мэрэгжлийн тамирчин болчоод одоо араас нь нөгөө сэтгэл зүгээ бэлдэх хэрэг нэг асуудалтай байгаа тийм. Одоо та нар ингээд нэг 5 жилийн дараа гэсэн үг шүү дээ. За болив бүр 10 жилийн дараа ч юм уу болцоохот манай жоохон ч нэг юм хэлэх нэг өөр. Одооноос та нар сэтгэл зүгээ бэлдвэл тухайн үед гарах амжилт бас нэг өөр гэж ойлгочих. Тэгэхээр тамирчин хүнд 3 төрлийн үндсэн бэлтгэл байгаа даа. Хамгийн ихнийх нь болохоор би бэлдрэйн. Өнөөдөр та нар яг ур чадварын тийм ихний одоо юу гэдэг нь би бэлдрэйн хүчний бүх бэлтгэлээ хийж штэ. А хоёр дахь маш чухал талбар нь бол юу гэдэг вэ гэхээр оюун санааны гэж ярддаг. Энэ сэтгэц тархитай сэтгэх үе. Энэ бэлтгэл байдаг. А харин гурав дахь бэлтгэл нь болохоор сэтгэл зүйн бэлтгэл гэж байдаг. Мэргэжлийн тамирчин хүн маш доктортой маш дээд амжилт үү та нар магадгүй одоо олимпийн медальтан болвол үу дэжгүй штэ тий хамгийн магадгүй тамирчин мөрөөдөл хүсдэг зүйл энэ гурыг авахыг хүсжил байгаа бол саний гурван бэлтгэлийг сайн хийж явах хэрэгтэй л гэсэн үг. А харин Монголын нийтлэг тамирчдаар юу анзаарэгдаад байна гэхээр би бэлд ур чадрын бэлтгэлийг маш сайн хийдэг. Оюун санаа боён сэтгэл зүйн гэдэг энэ хоёр талбарын бэлтгэл болохоор магадгүй одоо энэ тамирчин байгаа цалжуулагчтай мэрэгчлийн хүмүүс мэн мэдэж байгаа өөрсдөө л одоо юу гэдэг бэлдэж явдаг хангаж явдаг магадгүй яг яаж бэлтгэж заримдаа мэдхгүйгээр явж идэх гэсэн. Тэгэхээр бас Жуда Академийн удирдлагуудтай болоо энэ хүү бас сургалт зөвлөгөөг санаачилсан хэдүүлээ удирдлагуудтаас алга цэцлээр баяр хүрхэн зүг багтай. Шинжлэх ухааны үндэслэлээс бидрийг бэлдчихсэн шүү дээ тий? Аа. За тэгэхээр альтруун барилдчихсэн жинжин ч юм уу ойролцоогоор 2-2-оор барилдчихсэн шүү дээ. За тэр 2-2-оор гас суучих хол огоол. За 3 секунд. 2 1 барьжлаарэ. Өнөөдөр хідүүлээ нэг тамирчны дарамтын тухай ярин зэ. Одооноос ингээд та нарт юу гэдэг яг тэмцээний өмнө гарааны өмнө сэтгэл зүй мэтгэл зүйч гэдэг юм уу те? Магадгүй гимтэл бэрсэл мэрсэл гэж ярих нь арай эрттдэх байхгүй юу? Ихэнхдээ манай Монголд нэг энэ шинжлэх ухаан өөрөө жоохон хөгжлөн одоо л анхаарч байгаа болохоор юу гэж үзээд байгаа гэхээр шууд арга техник заагаа өгч ичээ гэл. Одоо жуудад дээр бол үндсэндээ нөгөө мэхээ сурж ижил угаасаа барилдсан шүү дээ. А харин сэтгэл зүйн дээр болохоор үндсэн суур ойлголтуудаа бид нар маш сайн ойлгох хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхээр та бүхэн маш энгийнээр бүрсүүл уул суурьтайгаар буюу цаана хүний сэтгэл зүйн цаана сэтгцийн процессын цаана юу гэдэм бэ гэдгийг та нарт тайлбарлаж өгнө. 2-2-оор олцсон болгоо ингээд гараа өтчихө ингээд гараа өргөчих. Ааха. За ганцаараа гом байна уу? Ганцаараа сондгоор цогц өргөцсөн юм байна уу? За нааша гараад ир төглөх юм байна за нааш. Аа ингээ хойлоо гараад ир зүйт. Өйнөр чи жигний адилхан юм шүү үрэг. За энэ ч гортох нь. Эй тэ хоёроор энэ ч болчих. Тэгэхээр өдөөдөөсөө харж байгаад өглөө ингээ та нарыг би ингээ анзаарлаа л да. Дивжин дээрээ гараад ингээ найзуудтайгаа ингээ гой нөхөрсөг байна уу, илдэг байна уу те? Бас хамт бэлтгэл хангаж байгаа найзтай бас ингээ сэтгэл ханамжтай ч гэдэм юм уу байна уу гэж харсан ч үгүй шууд барьж аваад савж унагаадах юм. Тэгэж эсвэл мэдлэлт юм уу? Яс чудагийн мэдлэлт зинтлэг бас заримдаа ойлгохгүй юм агаад. Тэгэхээр 2-2-оор харсан бол өөдөөсөө харж агаад ингэний энэ хоёр жин тааруулнаа. Тийш ээ. Оо ингээ. 2-2-оор олцсон бол өөдөөсөө харж байгаа нэхгүй минд мэдтэй найзтай. Эсвэл хамт бэлтгэл хийхэд таатай байсан шиг ч гэдэг нь гой талархал илэрхийлдэ. За манай хоёр Ясен бэ? Хорон дээр мэрэс. Оо зүйтэй. Аа. Тэгэхээр тамирчинд гэхээр л Монголд яаж явдаг вэ гэхээр ингээ нэг юм ичиг бүрэнхий бүрэнхий гэдэг лөө. Ичээл. Тэгснэ дивжен дэр гарангуут ааглаал нэгнийхээ төс тас гээл. Тэгснэ ингээ бусад үед ингээ өөрийгөө илэрхийлэх чадваргүй. Уг нь бол бусад орнд мэрэгжлийн тамирчид ямар байдг гэхээр жинк нөгөө сүлүүийн хиллэгээр бол инфлюенсерүүд байдаг хөөхгүй. Инфлюенсер буюу нөлөөлөгч нар нийгэмдээ удахгүй та нарыг ингээлтэй амжилт хүрээл онгоц ч маш олон залуучууд хүүхдүүд иргэн тойрныхын чи ингээ та нарыг дагаж эхэлдэг үлгэр авч эхэлдэг. Тэгсэн чи ингээ нэг сони ичиг үрэмхий бас жоох ингээ харилцаа марилцааны үед жоох соёлгүй тамирчил гэсэн чи харсан болгоно барьж авч ичих гээд ингээд байх юм бол утгагүй өстэй те бидний хамгийн том тамирчин гэдэг мөн чанар алдагдчихж байгаа хөөхгүй. Бусдад нөлөөлөх нөлөөлөл мэн.
За 2-2-2 өнөөдөр сургалтын дорд зөндөө болон дасгалын хамгийн ихний дасгал 2-2 өөдөөсөө харчих ингээд. А сууж байгаа л харчна гэсэн. За тэгээд өөдөөсөө гараа атгахчих. Гараа атгаад яах вэ гэхээр шоу барилдах гэж байна. А ингээд би ямар юмнийхэн барилдаан заах вэ та нарт гараа атгаад ингээд атгахчих гараа. Дээр ингээд тавьчих ингээд. А голд нь нэгээ оруулаад сөөжлүүлээд гэсэн. А ингээд сөөжлүүлээ ингээд гараа байршилчна гэсэн. Ойлгоцсон уу? За манай энэ дөрвөн мундаг залуу та нарт модель болоо үзүүлж байна шүү. Миний командаар явна. Та нарын анхаарлын процесс, анхаарал хуваарлал тэр юм бэ гэдгийг энэхүү жижигхэн тушалтаар л мэдээд авчна. А манай хоёр багш бас хоорондоо жоох үзэтг. Эт. Хоёр багшийн бас хэний анхаарал сайн байна харъя. Доошо гэхээр яах вэ гэхээр хамгийн дээр байгаа гар нь буюу энэ байгаа гар нь хамгийн доош очиж байрлна. Э зит. А дээшээ гэвэл хамгийн доор байгаа гар нь хамгийн дээшээ очиж байшин голын хоёр хөдлөхгүй байгааз та нарын нэг гар чинь. Тэгээд миний командаар лантуу гэж хэлвэл энэ гар нь цохин шүү дээ хамгийн дээтл нь. Тас доотлих нь болтуулна. Яг доотлих нь. Аа за. За нэг бас тамирчид байна да нэг анхаарлыг хараадах. Та нар бол уг нь бол жирийн хүүхдүүдийг бодвол мундаг байх хэвээр. Хамгийн дээдлийн гар нь цохин яг доотлих нь гар нь болтуулна. Аа, та хоёр гараа сөөжлүүл. Та хоёр гар дараалахгүй шүү. Сөөжлүүл. Аа, яг. За хамтдаа анхаарлаа төвлөрүүлээд миний зөвхөн командаар явна хоорондоо юм ярихгүй. Доошо. Доошо. Ярихгүй. Доошо. Дээшээ. Дээшээ. Лантуу хэр цохи шүү. Аа, анхааралтай байгаарай. Доошо. Доошо. Дээшээ. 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 Лантуу. Яа! За, цохин чадсан хүмүүс нь гараар. Дээдлийн цохин чадсан тас. Яа, 2-3 хоо хон байгаа мó. За, мондөг бултуул чадсан гараар өргөч. Яа, ийм аимхой тамирчин байж болд юм уу? Аа, за, ямар ч үргэлжлүүлээ хэдүүлээ дахиад судалгаа үргэлжлүүлж байна. Доошо. Бэлтгэл байдлаа хазаагаарай. Доошо. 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 Дэше. Дэше, яарэ, дэше. Доошо. Хөшин дэше доошогоо ялахгүй та нарын нөө мэгцхийг яа сурд юм бэ? Гайхаад ш. Доошо. Дэше. Юу гэхээр цохих хөлөө? Үе тийм лантуу гэхээр цохих штэ өргөжлүүлээ. Бэлэн байдалтай орцсон. Доошо. Дээшэ. Лантуу. За хамт тоглосон найзуудаа хай фай гэгээ баяр хүргэчихтэй. За манай дөрөн гоё хүмүүс болчих болно. Баярлалаа та дөрөлт. Мундаг. За тэгэхээр халт тулааны спорт буюу бидний гардан тулааны яг энэ спорт маань анхаарал ингэж шаарддаг үстэ та нараас. Тэмцээнд орж исэн хүмүүс нь гараа өргөчихтэй. Тамирчид маань. Та нар саний доошо дээшэ гэдэг ганцхан хормын дотор л нэг харахад дээшэ харц өвчтэйдэг үстэ тэ. Тэгэхээр оюун санааны бэлтгэл гэдэг бол энийг хэлдэг. Иргэд энэ нөгөө би билдрийн бэлтгэл, оюун санааны бэлтгэл, сэтгэл зүйн бэлтгэл гэдэг энэ гурван зүйлийг бэлтгэл дээрээ бид хослуулаа хамтд нь авч явж чадах юм бол магадгүй саний те анхаарал төвлөрөлт, анхаарал хуваарлал, шилжил энэ болгон дээр ажилласнараа та өөрийнхөө мэхний гүйцэтгэл хийгээд амжилттай төрөх өөрсдийнх нь давуу талыг ашиглаж чаддаг болдог. Тэгэхээр одоо цаашдаас сэдвүүлээ юм гоё жижигхэн дасгалуудыг маш сайн ажиллана. Магадгүй та нар өөрсдөө сургууль дээр нас цэм зөндөө заадаг л хэлгүүдээ те анхаарал төвлөрүүлэх хөдөлгөх гэж дасгал интернет гэдэг бас том багш гараад ирсэн. Судалж байгаарэ. Тэгэхээр тамирчны дарамт гэдэг зүйл юунаас эхэлдэг вэ гэхээр өдөрт хүний тархимтч гэдэг юм уу 2-3000 удаа нэг ийм дарамт ирж идэв. Дарамт гэж хэлдэг. Төгшүүрч гэж ярьдаг. Яг бидний мэрэгжлийн хэлэхээр бол 2-3000. А энэ нь яадаг вэ гэхээр одоо гадаа бороо орчих үү те. Даарчих үү те. Хичээлээсээ оцорчих үү те. Секцнээсээ оцорчих үү те, тэ? Автобусанд амжихгүй байх үү те, үнсчих үү те ч гэдэг юм уу те. Ингээд архинд өдөр таавалд хангалттай их өдөр дарамтыг мэдэрч байгаа. Хүүхэд байт, хүүхэд байноу том хүн байноу ялгаагүй. Харин энэ дарамтанд та өртөөд өөрийгөө хамгаалж чадахгүй яваалах юм бол
Энд ингээ ядарсан ирдэх хөхгүй. Баахан зодуулцсан нөхөр ирж гин гэсэн үг инчээ ингээ. Баахан дарамт нь нүдүүлцэн те. Тэгээ хурж ирээд гоо хүчний бэлтгэлээ хийгээ те. Яг михээ хамгийн сайн гүйцэтгэлтэйгээр бэлтгэх гэсэн чинь нөгөө та ядарсан ба шнь. Дарамт нь дэсээр байгаа зүй ойлгож байна уу? Ингээд бидний бэлтгэл үр дүнгүй болчихдг. Үр дүнгүй бэлтгэл үр дүнгүй бэлтгэл гэж явсаар хагаад яг тэмцэн дээр гарч ирсэн чинь үр дүнгүй амжилт бидний хүлээж ид. Тэгэхээр энэ бол тамирчин бидрийн хамгийн суур ойлголт байхгүй юу? Энэ дарамтнаас та өнөөдөр энэ ч нэгнийгээ ингээд одоо шидэх нь бол энгийн асуудал амархан тий? Өрсөлдөгчөө дийлэх нь жингийн тамирчин гэдэг та магадгүй нэг жоох ичээчгэл болох ч үл. А харин энэ дарамтнаас өөрийгөө хамгаална гэдэг чинь хамгийн том одоо алаан байхгүй бидний хэлэхээр. Энийг та хийц сурна гэсэн одооноос. За тэгэхээр дарамт гэдгийг бол стресс гэж орчуулдаг. А та нарын зүгээс бол одоо юу гэдэг хүүхэд наснд тохирсон тийм дарамтууд бас тустай байж идэг. Найз нөхдөд одоо юу гэдэг энэ тийнд одоо ингээл тоглоол PC дэт ч юм уу те явж яхад чи энэ бэлтгэлийг шаардлага гарч идэг. Үйд ингийнхэн гой ориг пүүз авч яхад чи энэ өмсгөлөө авах шаардлага гарч идэг те. Би өөрөө яг Сагсан бөмбөгийн бас өсвөрийн шигшээ тамирчин байсан Монголд. Тэгээд яг та нарын наснд гэсэн үг шүү дээ. Тэгээ явж яхад үйд ингийнхэн одоо юу гэдэг охин эргүүлээ ч юм уу гой хөвгчлөө те шоу цангаа эргүүлээл явж яхад надад тийм цаг олддггүй байсан 7 хоногт 3 удаа бэлтгэл хийгээл те. За яг хөө тэр үед хаа хаачч нэг сагсчт нэгдүгээр хороол гэдэг чинь захаа ороол штэ манай. А сагсчт нь арай нэг нэр үндтэй нэ сагс тоглоддаг гэдэг утгаараа. Тийм л өгдөг байсан. Тэгэхээр тухайн цаг үе таарсан тамирчууны дарамт гэдэг жирийн хүмүүсдээ бодвол бас шал өөр байж дэг. Та нар ядчил жирийн хүмүүсдээ бодвол хоёр дахил үлсэн штэ. Тийм штэ. Би мах одна хав хөлсөө гарах зэрц бодцтой бидний нэхэгдээд байгаа юм авахгүй гэдэг. За тэгэхээр хэдүүлээд электрон анхаарал хандууллаа. Энийг хараад толгойн эргэж байгаа хүүхэд вэ нү? Энэ эргээд ийн нүдэнд чи. Цаашдаа надтай те ахтайгаа одоо уулзахтаа ч юм уу хамт ажиллахтаа хоёрхан дүрэн байдсан шүү за. Буруу зүв гэж юрээсөө байхгүй. Өнөөдөр таны буруу гэж бодож байгаа зүйл ирээдүйд зүвч байдаг. Таны зүв гэж бодож байгаа зүйл ирээдүйд хэдэн жилийн дараа буруу байх тохиолдол байдаг. А яг энэ хүү сургалтын дээр ч ихсэн зүв буруу гэж байхгүй. Бидний дотор ингээ нэг та нарын үе одоо өөрчлөгдсөн баг. Гэхдээ бидний үед л яадаг байсан бөхөр багшийнхаа үедээс нэг юм хэлчих гэхээр буруучих гэдэг. Одоо манай багш нар ингээ цуг сууж штэ. Цуг суралцсан. Багш л бүхнийг мэдж байгаа те зүвгээд. Тэгээ нэг ганц үедээс нь ингээ гараа өргөж юм хэлчихээр зодууш нүдүүлээд бүр гай болдог. Тэрнээс юм болдог те. А харин яг тэр хүмүүжил бидний одоо насныханд яаж нөлөөлсөн бөхөр сэтгэл мэдрэмжээ хуваалцах. Магадгүй өөрийнх нь буруу зүг гэж бодож байгаа бодлоо хуваалцаад тэрийг мэдэж авах саадлаад байдаг. Би одоо ингээд та нар орон сууж байгаа л урд нь одоо тийм нэг нөхөр ингээд юм ярьж байгаа юм асууд би хэлж чадахгүй ингээд тэглээд итгэсэн хэрэггүй. Юм хилмээр байдаг, асуумаар байдаг. Тэгсэн чинь ингээд хоолон дээр ирчээд цаа цаа буруу ч юм бэлээ зүв ч юм бэлээ. Тэгэхээр манайхан цаашдаа ингэхгүй шүү за. Та нар мэрэгжлийн тамирчин болоё гэвэл ингээд дотроо өөрөө ингээд өөрөө өөрийгөө ялах гал насаараа ингээд явал дийлдэхгүй шүү дээ. Өөрөө юу тамирчин дийлэхтэй хол явдаггүй. Тэгэхээр одооноос жоох юмнуудаа гаргаж сураарай. А нэгэнт одоо мэрэгжлийн тамирчин болцсон нэг одоо хөдөлгөөнгийн гавья тамирчнууд дэвтлэгийн медальтангууд ингээд бүр хүчээр гаргаж байгаа хөөхгүй. Уггүй тэр хүмүүс маань багаасаа сурцсан байсан бол тэ өшөө илүү амжилт үзүүлэх боломжууд байгаа гэдэг. Даан ч ингээд нэгэнт дадлаар хүн бий болдог болохоор чаддгүй. Дараагийн зургийг анхаарлаа хандуулъя хэвдэлээ. За эргэж ийнү. Эргэж байгаа нь гар өргчих. Хамгийн энгийн нэг юм зургийн сэтгэл зүйдээр тест өгдөөд эргэж байвал хідүүлээ нэг жоохон стресстэй гэж ярьдаг. Стресс гэдэг үгийг чинь дарамттал гэж ойлгоод байгаа шүү дээ. Хүчтэл гэж бас орчуулдаг. Та жоохон дарамттай байна л гэсэн үг. Ядарсан дарамттай тий. Аха. Тэгэхээр та бол нэг жоохон амраад өөрийгөө сэргээх цагчин болцсон байна гэж үзэж болно. Тэгэхээр та бүхэн дарамт гэдгийг өөр нэг утгаараа би та бүхэн тайлбарлаж өгье. Тэр нь ямар утга байдаг вэ гэхээр хүчтэлгээ би сая хэлсэн шүү дээ. Бэлтгэлийн хүч чинь ингээд бүр ингээд юу гэдэг нь жаргаж хийхгүй нэг хүчээр хийх тохиолдлууд байдгүй загнуулж магнуулаа. Алхтаа юм шиг тэр хурж ирдсэн. Тэгсэн мөртлөө. Уг нь бэлтгэл хийхгээ ирдсэн байдаг. Тэгснэ бүр ингээд нэг дарамттай тий цаанаасаа нэг хүчхүү. Амьдралд бидэрт тийм байдаг. Ажил дээр очиход ялангуяа бизнесийн компанид яг миний гол ажил байдаг том бүгд групптэр. А яг шигшээ ажил маань болохоор миний ажлын бус цагаар хийдэг ажил хэвгүй. Ингээ явж яхаар хаяа би ажилдаа тийм дарамттай хүчээр ажиллах үе байдаг.
Яах юм бэ? Ажиллаж ил мөнгө авах юм чи тэ. А харин энэ бол юу вэ гэхээр хүчтэй буюу дарамт буюу стресс гэхгүй. Таны бэлтгэл хизээч юм байж болохгүй. Ер нь шууд хэлэхэд. Яалтчгүй ийм үед байдаг. Тэхийн бол танд хамт ингээд нөгөө бэлтгэл хийж байгаа найз чинь тусламж хэрэгтэй болсон байна. Тусгалжуулагч нарын чинь тусламж хэрэгтэй болсон байна гэдэг тохио байхгүй. Гэр бүлийнхэн хүмүүсийн тэ. Одоо ингээд гэр бүлийн хүмүүс бас хард ирсэн баг шүү байна. Эсвэл одоо яг мэрэгжлийн тамирчин болоо явж ивэл сэтгэл зүйч чинь тусламж хэрэгтэй болцгүй байна л гэсэн үг. Та тэгэж ойлгоорой за. Тэгэхгүй манайхан ихэнхтэй манай яг Монгол дээр л ярина шүү дээ би те тамирчид яадаг вэ гэхээр ингээд амар өөртөө дарамттай ингээд бэлтгэл хиймээргүй байсан ч гэсэн ингээд хийгээл гэдэг хүчээр энэ өөрийгөө улам өхүүлж идэг сэтгэлцэн үед улам өөрийгөө гинтээж идэг асуудал үүсч идэг байгаа. Тэгэхээр та бүхэнд өнөөдөр хамгийн чухал нэг тулгуур ойлголт байгаа. Энийг танилцуулъя. Энэ юу гэхээр хүний дархинд хамгаалтын механизм гэдэг зүйл явагдаж идэг байхгүй юу? Та нар хамгаалтын механизм гэж хэлчихвээ. Гайгүй гоостой механизм гэхэр энэ юу гэхээр таны дархийг цаана ингээд дархичаа хамгаалаад явж байгаа. Хэдүүл энийг дуршилт хийж үзье. За слайдер дээр анхаарлаа хандуулах болч. Ямар дуршилт вэ гэхээр хэдүүлээ бичиж аваад утсаар гэхээсээ илүү ер нь сайн ойлгоорой. А дараа нь бичиж тэмдэглэгч юмнуудын дараа дараагийн удаа хэдүүл арай өөрөөр ажиллана. Энэ тамирчны бэлтгэлтэй холбогдлоо. Өнөөдөр сайн ойлгоцход л болно. За миний командор яваа баруун гараа өргөөрэй. Оо за зүүн гараа өргөч. За баруун хөмсг өргөч. Баруун хөмсг. Өргөж гин үү? Өргөж. Зүүн хөмсг өргөч тэгвэл. Болж гин үү? За одоо тэгвэл баруун бөөр өргөч. Бөөр. Бөөр мэднэ штэ. Тамирчин дас их чухал өргөтэн штэ. Болж гин үү? За тэгвэл зүүн нь болох байхаа зүүнээ үздэ нэг. Зүүн бөөрөөд ингээд дээш нь. Эсвэл байрыг сольчих хоёр бөөр нь ингээд. Болохгүй нү. Уг нь мэрэгжлийн тамирчин биш үү? Яг болохгүй юм бол. Болдгүй юу? За тэгэхээр та нар нэг юмыг ойлго манайхаа. Бидний өдөрдөгддөг зүйл гэж нэг тустай байгаац. Баруун гараа өргийг дахиад өдөрдөж чаддаг зүйл хэвгүй юу? Харин өдөрдөж чаддгүй юм гэж байгаа юм шүү дээ. Цаанаасаа явж идэг. А тарих өөрөө яг тийм байхгүй. Бид нар өдөрдөх зүйл ба шүү дээ. Заримдаа юм мартыгээ та нар хожигдсны үеэ санаж ийн үгээд улсын арга марахт ороод те мартахгүй гоос те. Ингээ мартыгээ ч мартахгүй гоос те. Тэгэхээр бид нар өдөрдөж чадахгүй байгааз сэтгэл зүйн их их процессыг бид нар өдөрдөж чаддаггүй байхгүй юу? А тэр нь цаанаа ингээд та нарыг идчихийдик, та нарыг ингээд амжилтаас чинь татчихийдик те. Тим зүйл байгаад байдаг. А харин энэ өнөөдрийн ярих гэдэг хамгаалтын механизм болохоор яг тэр та өдөрдөж чадахгүй. Хамгийн ихнийх нь өдөрт тань зөндөө асуудал дарамт бэлтгэл бэртэлгээл одоо бид нар зөндөө юм толгорч штэ. А хэдүүлээ бас энэ ч нөгөө мөнгө төлж явж байгаа зүг үү? Ирээдүйн хөрөнгө оруулалтаа одооноос мөнгө төлж байгаа маш сайн байна. А тэгээ тэр нь заримдаа ингээ явах гэсэн чинь мөнгө зөнгөний бас боломжоо тий дутаж мутаал асуудал гардаг штэ. Ингээд бидний асуудал айгүй их ирнэ. Хичээл дээр яж хичээл мчээ сурлах гал зөндөөл асуудал байгаа л хөө. Ингээд явж байхад хамгийн ихнийхэн зүйлний юу гэхээр за энийг тусгал масгал гэдэг нэрийг хэдүүлээ нэх хайчих зөв нэх чухал биш. Альва асуудал ирэхэд та нар дээр дарамт ирэхэд хамгийн эхлээд бид нар босдод нэлцаадаг. Чи ягаад энэ сар бэлтгэлдээ явахаа болчихоо гэсэн ч мөнгө авахгүй аа өгөөгүй ч гэдэг юм уу те. Аа эсвэл өө хичээл ихтэй. Амдрал юм шалтгаан тоочхон зөндөө байдгөө. Чи яг хичээлээ хийгээгүйгээ багш наатан чинь шууд зөрүүлж байгаа хөөхгүй бэлтгэл хийгээдгээ. Хоёр талд те. А энэ юу вэ гэхээр та мэрэгжлийн тамирчин болох жоохот хамгаалтын механизм чинь цаанаасаа нэг ингэж ажиллаад байт юм байна. Юмиг дандаа бусдад нэлцаагаал. Энд багштай загнуулсан гутаа те шууд нөгөө партнёроо барьж авч тархиараа савж байгаагаал уураа гаргаж маргаал те. Хоёрт яадаг вэ гэхээр рационализац гэдэг ойлголтыг өгч байдаг. Тэрхинд тэр ойлголт мань яг хэр өргөж нэ бусдад зөв харагдах гэж хичээж байдаг. Энд болохоор бусдад буруу харагдахыг хүсдэг хүүхдөт вэ нү? Гэхдээ би та нарын насан дээр би юм яалаас жоохон тиймэрхүү лээсэн. Тамиг татаж чадахгүй юм биш ингээд татаж матаа тий. Гахац цацал. Тухайн үед чинь лаг гэж ойлгохдаг байл шүү дээ тийм хүүхдгийг. Тийм л тэнэг байла. Тэгээ нэг юмсан юу гэхээр одоо та нар ч гэсэн ингээд спортоор амжилт үзүүлээл ингээд карьер чи өссөн шүү дээ манайхан.
Ингэх тусам та нар ингээд улам л бусдад гоё харагдах гал, зүв харагдах гал, мундаг харагдах гал хичээдэг байхгүй юу? Та нар тамирчин үний онцлог илүүгээ мэдрүүлэх гэж юм уу? А тэгэнгүүт энэ нь биднэрт хамгаалтын механизм дээр яаж ирж бууж гай болдог вэ гэхээр өөрийгөө нөгөө бие өмөрөөл хамгаалаад шалтак тоочвол гэдэг нь шүү дээ. Тэ нөгөө бурууг зүв болгоол. Тэ? Өөрийнх нь буруу гаргасан үйлдэлийг зүв болгоол, хамгаалаад гүрийж мүрийгээл. Энэ үйлдэл гарч ирдэг гэсэн үг. За гуравт юу вэ гэхээр хаяа та нэг ууралж муурлахаараа нэг юм нэлхэмсэг болж гинөө. Нэлхэмсэг гэдэг нь юу вэ гэхээр буруу хараал, дуугаа ураагаал, өйлээл, дүмбигээл эсвэл дээш харж тэрийг харж хөвтөж ихтэйл. Эсвэл ээж автаа гомдож омдоол, тэ? Хаалга маалга савж гараал. Тим үйлдэл гаргадгөө. Ааха. За дөрөвт нь юу болдог вэ гэхээр энерги өөрчлөн гэж байдаг. Энэ ингээд нэг энэ дараал яваад байгаа зодохгүй очир нь тайлбарлагдсан зөө. Энерги өөрчлөн гэдэг маань за яг нэг жишээ мишээг нь хэдүүлээ ярих юм бол уурлахаараа нэг хаалга саваал зүйл нэг ирчүүд бол нэг найз мэж байгаа жоох ингээд нүд мүдийн гоё будаж мудаж өгөөд байна уу? Тэнмен тавьж өгөөд ээ. Эсвэл тарих мархарын савчхаа мэгцэхээ ашиглах гад. Хаяа юм юм шидлээл нэг тийм үйлдэлүүд бидэрт байдаг те. Тэрийг хэлж байна. За тавт нь юу вэ гэхээр та заримдаа ингээд нотлохоотой байхад үе баригдчихад байна гэсэн үг хэвхэ. Азарт чадахад те. Би юу да? Багш одоо яг нэг дандаа загнаадах. Би яг бусчгийг айлах хичээгээл ингээл те ямаа хийчлээ штэ гэл. Нэг ийм юмнууд гардгаа. Танаа партнерөөс чи ийм үйлдэлүүд мэдрэгддэггүй. Гэр бүлд чинь байгаа аав ээж хамаатан садан те ах дүүсэнд чи ийм юм үйлдэлүүд чиний өдөөс гардгаа. Анги чи найз нөхөд ийм үйлдэлүүд гардггүй чанд. Тэгэхээр хамгийн чухал юм ярих чинь манайхаа ойлгоорой. Харилцааны дарамт гэдэг зүйл бүх зүйлдээр дарамт болж байгаа гэхгүй юу? Өнөөдөр та хүн мөн л бол хүн. Амтэн биштэй хүн. Мөн л бол танаас энэ тав үйл ухамсаргүйгээр гарна гэсэн үг. Ухамсаргүйгээр гэдэг нь бидний удирдахгүйгээр гэсэн үг. Ойлгож байна уу? А энэ тав тань дээр тавуулаа гардгүй. Нэг нэг нь гардгүй хүүхэд байна уу? Байна. За тэгвэл шар хад руу ахтаа ахтаа одоо цуг явуу шүү зөө. Сэтгцэн явж байгаа асуудал дарж ирнэ гэсэн. Юу гэж хэлдэг вэ гэж тоглоош шүү те. Юу гэж ойлгох вэ гэхээр энэ тав тавуулаа байх ёстой танд. Хамгаалтын механизм. А энэ тав байхгүй бол танд өдөрт 2-3000 удаа ошо 2-3000 удаагийн төгшүр буюу дарамт ирж идэг гэдэг байгаа шүү дээ. Энийг хамгаалж чадахгүй та ер нь бол сэтгцийн хөвд гимтэж эхэлнэ гэсэн үг. Тархины хөвд шүү дээ манайхаа. А тархины хөвд гимтчих юм бол та 1000 чадвартай байлаа гэд нэг анхаарлаа хуваарлаж төвлөрүүлж тэ явж чадахгүй. Мэргэжлийн тамирчны төвшөнд очиж чадахгүй. А харин амьдрал дээр бид нэр өө хүн болгол ингэдэж шүү дээ. Ингиж өөрийгөө хамгаалдаг шүү дээ. Тэр олон дарамт тэ айц төгшүр ингэж хамгаалт юм байна гэдгийг ойлгочих хэрэгтэй байхгүй юу? А хэрвээ ойлгоцсон бол хажууд хүнээсээ бас энийг нэхэдэх шаардлага болчтой. Заримдаа тамирчин би ингээд яг алах гадах ч аав ээж яагаад дэмжихгүй байгаа юм болоо? Ах дүүс яагаад дэмжихгүй ойлгохгүй гэчээлээ хичээлээ хийгээд байгаа юм болоо гэ улам дарамтанд ороод идэхгүй та нарын насан дээр. А харин тэр аав ээж чинь хүмүүн биз дээ. Тэгэхээр өөдөөс чи яг адилхан хамгаалтын механизм нүсэл өөдөөс чи ийм те өөрийнх нь бурууг зүв болгоол те үнэнг хотлолгоод ч юм ийм үйлдэлүүд гаргана. Та 1000 хүүхэд нь хамгаас хайртай хүүхэд нь те үнэт эрдэнэ байсан ч гэсэн таны өөдөөс ийм сонир сонир үйлдэлүүд гаргах хэвхэ юу? Энэ бол зөвхөн та гаргаад байгаа үйлдэлүүд биш. Аав ээжээс ч гэсэн те багш нараас ч гэсэн гаргах үйлдэлүүд байдаг. А цаашдаа та энийг ойлгохчих юм бол өсвөр насн дээр гай одоо манай яг 14-өөс дээш насных нь гар өргчих. Аа бас ихэнх нь шүү дээ. Яг 14-өөс эхлэнгүүт нөгөө нэг балан хайр дурлалын асуудал гараад ирдэг. Аа балаг ингэвд өөдөөс муухан харж мараа те. Балаа биш гоё. Тингүүд энийг бас ойлгоцох хэрэгтэй гэх юм. Нөгөө нэг найз охин, найз залуутайгаа ингээд хамгаалтын механизм ойлгоогүй үндсэн дээрээс хүн гэж ойлгоогүй үндсэн дээрээс асуудалд ордон шүү дээ. Хэрэлж мэрэлдэ тэ ч юм уу надтай уулзах оронд бэлтгэлээ хийлээ тэ тэр бэлтгэлийнхаа бататай зайлаараа гээд аа хадлаа тэ тийм байхгүй лгөө ямар ч лсэн
Тин бол цааш тий чи амьдрал одоо ингээд нэг ач холбогдолгүй байж болсон заяа манайхаа. Мэргэжлийн тамирчин болоо бэлтгэл сургуульт чаа ханаад гэж ярьд нь штэ. Явж байхад ийм харилцааны нэг юм үл ойлголцлоо та нар их ста жинк унах жинкэн тахиар чи савладаг хөхгүй. Хавирдаг хөхгүй. Юун бэлтгэл? Юун амжилт? Юун тэмцэн те? Бүүн асуудалтай хэрүүлтэй гэртээ хэрүүл уралт аав ээжтэй үл ойлголцсон. А магадгүй одоо юу гэдэг хостой хүн байх юм бол хостойгоо үл ойлголцод орсон. Ийм асуудлууд чинь та нарыг тэмцээний чинь үрт утгахгүй болгоо. Магадгүй та алтан медаль авсан ч алтан медалийг ч утгахгүй болгочихдээ. Тэгэхээр энэ өөрөө ийм уус үртэй зүйлэд байх нь. Энийг өнөөдөртөө ингээ орхи. Дараа нь магадгүй та нарыг яг ингээ мэрэгжлийн төвш рүү ойртоод те топ зэрэгл рүү ойртоод ирэхэр чи хэдүүлээ энэ дээр чи ажиллан за. Тэгэхээр энэ удаадаа ингээд хоо ерөхийн ойлгочих. Явь цааш нь үргэлжлүүлээ. Одоо хэдүүлээ хоо дасгал ажиллана. 2-2-оор болцсон байгаа штэ. 2-2-оор болцсон байгаа чи ингээд бидний үдч одоо тоглоом багхгүй ингээд ширтэлцэж тоглодог байл штэ. Төрөөс үдэ анивцэн нь хожигдсан шүү гээд. Хата хэдүүлээ тэр тоглоомыг тоглож үзээ. 2-2-оор олцсон бол 10 секунд хоорондоо ширтэлцэн. Би энэчнээс тоолно. За тэгээ ялагцныгаа надад хэлнэ шүү зөө. За 2-2-оор олцсон өдөөдөөс харцсан бол эхэллээ. 1 2-ын 3 и 1 2 3 4 5 6 7 8 9 10. За. За нэг гоё асуулт өгдөг. Сэтгэлзүйчдийн асуудаг, тамирчтай ажиллахтай. Юу гэж асуудаг вэ гэхээр ямар мэдрэмж төрсөн бэ гэж байгаа байхгүй. Одоо нэг партнер те одоо хамт бэлтгэл хангахчихаа те нүд рүү нь харахад танд ямар мэдрэмж төрсөн бэ? Эвгүй. Хөөхөн инээдтэй. Инээдтэй. А ялагдмааргүй те. Женка асан шир харц хийчээгээ. За. Өөр ямар мэдрэмж төрсөн? Галзуу. Сургалтын дээр зүг буруу гэж байхгүй те. Тийм болохоор танд юу бодогч байгаа л хэлээд ээ гэсэн үг. Манай ямар мэдрэмж төрсөн? Аа, чанга зөрөгтэй. Гоё эсэн. Чанга чанга юу гэнэ? Нүд торсон. Йоо, тийм. Ингээ хэдүүлээ өнөөдрөөс ахуулаад нэгнийхээ нүд рүү жоохон харж байна. Гэр бүл олон найз төхөд хамт эргээд халт тулааны спортод энэ өөрөө маш том арга техник байдаг. Тэгээ Канадын шигшээ баг ашиглаж амжилттай үржсэн арга техникийг та нарт сургалтын төгсгөл зааж өгнө. Өнөөдөр хит хит удаа ингэж нэг нэгнийхээ нүд рүү харна. За одоо дараагийн даалгавар. Нүд рүү харсан бол үргэлжлүүлээ. Яг вэ хөөр нүд рүү харж агаад нөгөө өнөө шууд магтна шүү зөөе партнёроо. Шууд магтна. Мэдхгүй одоо яаж магтахыг мэдхгүй. Ямар ч үс миний та нарт өгж байгаа зүйл бол зүгээр л магт. Тэгэл болоо. За явсан 10 секундын дотор магтна шүү. 5 секундээр нь хувааж аваа нэг нэгнийхээ магтна. Явлаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10. За бас. За болсон болсон. Оо энэ хоёр бүр дуустгүй ямар хэрэгтэй. За тэгэхээр дахиад асууя. Ямар мэдрэмж төрсөн бэ? Инээдсэн. Найзрахаг. Ивгүй. Гой. Хөгжилтэй. Дотн лайтай. Лайтай гой гэж юм. Тэ? Аха. Өөр. Тасархаа. Нэг юм анзаарсан уу? Амар гоё нэг өөр гоё байгаад дулаахан тий. Яа. Одоо дараагийн даалгавар 3 дахь даалгавар. Дахиад 10 секундын даалгавар маш хурдтай явж хэдүүлээ цаг жоох явж байгаа учраас яг вэ гэхээр шууд муултаа нөгөө найзаага. Явсаа 1 2-ын 3-аа и. 4
5 6 7 8 9 10 10 зээ болсон. Баса энэ муу л гэсэн чи бүр дуусгаан хэлсэн шүү. Йоо ёо. Дахиад асууй. Ямар мэдрэмж төрсөн бэ? Амархан гинэ. Инэттэй. Амнаас үг гарахгүй байна. Хотлоо яагаад аа? Сайн нэг гой бөөндөрөө сууц өрөөмөр хэлээгүй л өө. Хүндлэл яасан ийсэн. Эвгүй. Муул хамархан байна уу? Магтах хамархан байна уу? Хоёулаа л амархан байна те. Эндээс муулыг баг ийн дуусааг байхад энэ ч ийш найз руу гарч бүдүүн гэ. Яаж байгаа юм бэ те? Энд ихтэй учиртай хэдэлээ одохгүй учрыг олно. Тэгэхээр хэдэлээ одоо дэлгэц руугаа анхаарлаа хандуулчихнаа. Харагдахгүй нөө. Харагдахгүй нь ойртой сууж болно шүү за. За тэг. Хүнд 5 төрлийн үндсэн хэрэгцээ байгаа юм. За та нар ингээд сонсож ирсэн та нарыг сурахчдаар байгаа бол Маслоугээ сэтгэл судлал эрдэмтэн байдаг. А бизнесийн салбар төрөл энэ хүн онлогийг ашигладаг. Энд ихэр өөрөө юу гэхээр дэлхийн нийтэд нэлээд батлагдсан найдвартай онлоо гэж та нар ойлгож байна. А хамгийн ихний бидний суур хэрэгцээ, физиологийн хэрэгцээ гэж байгаа. Мөн үү? Та юм идэхгүй бол яах вэ? Одоо энэ чинь ингээ ухаалт унтсан байгаа шүү дээ, тий? Унтаагүй бол яах вэ? Инкер юу ерөнхийдөө хүнд ингээ суур физиологийн хэрэгцээ гэж байгаа шүү дээ. А энэ хангагтаагүй тохиолдолд тамирчин энэс их чухал байдаг л да. Тиймээд бол та нар ингээ ахнарагч нарыгаар харж байвал ингээ л нөгөө хөдөөрөө яваад өндрийн бэлтгэл гараа те. Өнгөрсөн 7 хоног та нар дээр хоол зүүч ирээл бүр. Та нарын сүр хэрэгцээг би бүрэн байлгах гэдэг байхгүй. Энэ сүр хэрэгцээ өсөөдөө та нар амжилт үзүүлэх юм уу? Бүр ингээ хилаацсан те ингээ бүр ингээ тамирдц ус авахгүй хоол авахгүй. Боломжгүй шүү дээ. Хоёр хэрэгцээ байдаг. Энэ юу гэхээр аюулгүй байдлын хэрэгцээ гэж байдаг. Аюулгүй байдлаа. Хамгийн наад захын жишээ нь ядаж энэ ханы чинь ингээд зөөлөвчөөр хамгаалцсан байгаа сте. Ингээд өөрөө юу гэхээр хүний аюулгүй байдал одоо магадгүй бид нэг гертэ харахчих чинь л те дээрэмдүүлч гээл зодуулчаар нүдүүлч гээл байх тийм орчинд байгаа бол бас хэцүү те. Энэ байдаг. Энэ хоёр хэрэгцээ суур хэрэгцээ хангагдчихвэл хүн дарамтгүй жаргалтай байх бас боломж байдаг. Бэлтгэлдээ 100% анхаарлаа хандуулах боломж байдаг. А гуравтх нь юу гэхээр харьяалагдах хэрэгцээ гэж үүдэг. Та нар Монголын жуда академи хамгийн урт түүхтэй хамгийн том клубийн гишүүн тамирчин. Ваа. Гоё байгаа сте. Гоё те. Өнгөрөө те бас өнгөрмөр өгдөг те тэгэл өнгөрдөг зү гадуур. Удахгүй те энэ чэнээс залуучуудын шгшээд орно өсвөрийн шгшээд орно гээл те. За те шгшээ багт орчвол бүр ингээл гоё. Тэгэхээр хүнд угаасаа юм харьяалагдах хэрэгцээ гэж байдаг байхгүй юу? Мэдээж та нар одоо хүүхдүүд байгаа болохоор бас давуу талтай нь гоё гэр бүлийн харьяалалт байгаа шүү дээ. Оо дээрээс нэмээ сургуул. Аа. Йоо дээрээс нэмээ жууда актам гээ. Ингээ явчихаар юу гэхээр таны энэ харьяалагдах хэрэгцээ чинь хангагдаж байна л гэсэн үг. За дөрөвдөх бүр нарийн хэрэгцээ рүү оръё. Хүндлүүлэх. Та өнөөдөр жууда сонгосон. Өнөөдөр та спортыг сонгосон. Спортын хүмүүст энэ хэрэгцээ хамгийн их хангагдаж идэг. Энэ хүндлүүлэх. Та нарыг хүндэлж байгаа шүү дээ анги мангийнхан ч. Оо энэ аюултай. Тэгээ хүндлэхгүй бол аюултай барьж аваа шийдчихнэ гэ, тэ. Барахгүй гэ. Тамирчны хамгийн гой зүйл эрэгтэй хүнд бас хамгийн чухал байдаг хүндлүүлэх хэрэгцээ гэ. Энд байгаа эрэгтэй тамирчид цаашдаа байнга бодож байгаараа та нарт байгаа хамгийн том хэрэгцээ бол хүндлүүлэх шүү. Эрэгтэй хүмүүст. Эрэгтэй хүнийг ингээл хайрлаал, халамжлаал, угаагаал, арчаад гэхээс илүү заяо. Хүндлээлэвэл улам урам зоригтой яваал гэдэг. Та нар ч гэсэн нэгж байгаа сте. Гоё өгдөг те. Аа. Тэгээ жуда өөрөө яаж чад хүндлэлийн спорт зүг үү? Би тэгж ойлгодог. Угаасаа спорт нь өөрөө тийм байдаг. Та нарт энэ нэг маш сайнэр ойлгуулж байгаа. Тэгэхээр та нар боддоо.
амьдралын дөрөвдөх маш чухал хэрэгцээ. Ачаргалтай амьдрах, дарамтгүй амьдрах, түлхүүрний чинь дөрөвт байгаа хүндлүүлэх гэдэг зүйлийг та нарын спортоор авчиж штт. Хүндлэх спортчуудаагаар. Тэгэхээр энд бас та нар маш сайн баярлаж явах хэрэгтэй гэсэн үг. А харин эмгтэй тамирчид байна. Эмгтэй тамирчидд буюу эмгтээчүүдэд маань ямар хэрэгцээ нь хамгийн их байдаг вэ гэхээр ерөөсөө ахлахын тамирч нь л та тий. Халтуулаа. Тэгсэн ч гэсэн эдгээр хүмүүст юу гэхээр хайрлуулах гэдэг нь хамгийн өндөр орчихдаг. Энэ бол эмгтэй үний онцлог. Халамж тий. Хайрлуулах, анхаарал тавиулах. Амьдрал дээр даанч бидний одоо юу гэдэг заав ахын дүүс дээр хосын үл ойлголтууд маш их байдаг тий. Эмгтэй нь хамгийн өндөр нь хайрлуулах юм байна, эрэгтэй нь хүндлүүлэх юм байна гэдэг энэ үндсэн ойлголтоо мдэггүй бол мас харилцааны асуудалд ороод, стресстэй, дарамттай ороод тэгээ нөгөө юун амжилт, юун тэмцээн, юун тэ спорт ингээл бас хайж байгаа зөндөө тамирчид байдаг өсвөр наснаасаа маш сайн карьертай байх тамирчид. Тав дахь чухал зүйл. Тав дахь хамгийн чухал хэрэгцээ нь юу гэхээр өөрийгөө итгэжүүлэх гэдэг хэрэггүй. Өөрийгөө итгэжүүлэх, сурч хөгжих. Өнөөдөр та жуудоогоос өөр юу сурж байна? Хичээл. Хичээл жуудоо ерөөсөөр юу сурж өөрийгөө итгэжүүлж дараагийн шатанд гарахад бэлтгэж байна? Хил, харьцаа, харилцаа гэж ахчих юм да. Аха. Энийг асуултыг нээлттэй орхи бодчихоороо манахаа. Зөвхөн жуудаа ахтанд ирээд та яг дэлхийн топ зэрэглийн тамирчин болох уу? Эндээс бол магадгүй та нарт 50% нөлөөтэй ажиллана шүү дээ багш нар нь, тэ? Чадах бүхнээ та нарт зориулж байгаа. А харин та өөрөө энэ талаас 50% нөлөөтэй байхгүй бол хичээл зүтгэлтэй байхгүй бол энэ бол зүгээр талаар болдог. Тэгэхээр өөрийгөө итгэжүүлж мэдээж энэ хэдүүлээ энэ чинь гүшүүншлэлтэй тэ тамирчин бол явж байгаа өөрийгөө итгэжүүлж нэг арга барил мөн. Гэхдээ дараагийн шатруу гарыг бол энэ бас хангалттай гэж хэдүүлээ хэлэхгүй шүү за. Аа залхуурж болохгүй гэсэн санаа цаагуура. За тэгэхээр үндсэндээ хүний нэг юм суур тав хэрэгцээг ойлгосон. Энэ тав тавуулаа иж бүр нэрэ хангагдчих та өнөөдөр бэлтгэл дээр жинхэнэ 100% өөрийгөө төвлөрүүлэн тэмцэн дээр 100% төвлөрүүлнэ л гэсэн үг. Тэмцэн дээр хаяа нэг үнэхээр юм бэраар илүүч гэсэн ялагдах үед байдаг уу? Идрийгэ бодоорой. Оо миний суур хэрэгцээ угаасаа тий. 100% хүчээд ажиллахад миний суур хэрэгцээ хангагтаагүй байсан юм биш үү? Үлдсэн байсан уу? Эсвэл харьяалагдах хэрэгцээнд дээр асуудал гарсан байсан уу тий? Өөрийгөө итгэжүүлээгүй байсан уу тэмцээний өмнө? Гэдэг дээр асуудал гардаг. Ингээл та өөрийгөө 100% дайчилж, өөрийнхөө 100% эрч хүчээр дайчилж, мэхээ хийж тэ ялалтаа байгуулж чаддгүй л гэсэн үг. Алтан медаль цомоо авч чаддгүй л гэсэн үг. За хоёр дахь чухал зүйл ярьлаа шүү. Сэтгэл судлалын үндэс суурь. Эхнийх нь юу байлаа? Ундрах цаг шиг. Оо би ундрас. Эхнийх нь юу байлаа? Аюулгүй. Биш ээ. Энэ сань энэ яг аюулгүй. Физиолог байсан. За энийг аюулгүй байдал байсан. Харьяалагдах байсан, өнцгөөлөх байсан, өөрийгөө итгэжүүлэх зүйтэй. Хамгаалтын механизмаа санаж байгаа юу? Хүн болгон хамгаалтын механизмтай. Тэ? Таны өдөөс одоо наа партнер чи янз бүр заримдаа уурлна, бувтна, зохиж аавна, бөө юм болоод байгаа шүү дээ. Хараан тэ? Заримдаа. Энэ бол хүмүүн болохоор тэгж байгаа. Хоёр дахь ойлголт нь үндсэн таван хэрэгцээ гэдэг юм байна. Эн тав иж бүрнээрээ бид нар маш сайн байлгах чинь тамирч өөрийнхөө бүхий л хүч чадлыг гаргаж тэмцээн дээр тэ чадах хүнээрээ барилдаж тулалдаж чаддаг байна. Ойлгоцсон тэ хоёр үндсэн чухал ойлголт хамгаалтын механизм суур хэрэгцээнүүд. Эд энийг бид л амьдралынхаа турш бодсон шүү дээ. Өнөөдөр ойлгол болчдөг зүйл биш шээ за. За. Гурав дахь чухал ойлголтыг өгье. Дандаа суур ойлголтуудыг та нар ерөөхд нэг ойлгоод авчих заяа. Дараа нь тамирчин болоход эргээл эднэр дээр ч ажиллана гэсэн үг. Зан төлөвийн онцлог гэж байдаг. Темперамент гэж та нар бас заримдаа сонссон бах тэ. Тэгэхээр үндсэндээ нэг хүний янз бүрийн темперамент зан төлөвт хувааж үздэг. Тэгтээ нэг юм дөрوн төрлийг хамгийн энгийн суур дөрوн төрлийг та нарт танилцуулъя. Холерик хэвшинж, сангвиник, флегматик, меланхолик гэдэг юм дөрوн хэвшинж байгаа. А аль нь тань дээр их вэ нэ гэдгийг үздэг. Энэ дөрүүлээ танд байгаа. Энийг ойлгоё шээ за. Дөрүүлээ танд байгаа харин энэ нэг график шиг те. Сангвиник нь их вэ нү, холерик нь их вэ нү. А яг энэ зан төлөвийн онцлогийг чи ашиглаад өнөөдрийн таны амжилтыг чи би болоход ашиглаж болдог байхгүй бэлтгэл сургалт тэмцээний үе чи те сэтгэл зүг.
асуулт асуугаа явна, таанд таарж байгаа, та өөрийгөө ийм гэж дүгнж байгаа, дүгнж байвал гараа өргөөд байгаарай зэ. Зия. Дэсвүртэй. Та өөрийгөө дэсвүртэй гэж бодож байвал сүпэл гараа өргөнө л гэсэн үг. Аа. Түргэн. Авхаалттай. Шудраг. Сэтгэлийн хөдөлгөөнтэй. Темп сайн. Ирч хүчээ дайчилдаг. Дайчин. Тууштай. За нэг нэг одоо нэг 8 9 шинж тест танд хідэн байсан бэ? Сая. За бүгдээрээ 2 1 4. За яг ингээд тоолоо яваад шүү заа ёо. 4 дээр нь 4 дээр нь. Сангвиник хэм шинжийн залуус хаан энэ хайгаатхыг нийт ч юмсан гөрөрч. Нийт ч. Цайлган. Эвсэг. Авхаалттай. Шинэ рүү тэмүүлдэг. Удаан ажиллах чадвартай, түргэн ойлгодог, амархан ойлголцдог, мэдрэмтгий, сэтгэлийн хөдөлгөөнтэй. За энэ нэг 10-аад шинж тэмдгээс танд хідэн нээсэн бэ? Дотроо тоолоолагаараа за. Өмнөхдөр нь хід байсан, энэ дээр хід байсан гэдэг та нэг хоёр та одоо чэжилчлээ шүү дээ. Энд чинь ингээд давхар судалгаа яваа л байгаа шүү. Флегматик хэм шинж гэж байдаг. Твчээртэй энэ гараа өргөчээ. Хүлээцтэй. Байр бөөр сүртэй, гүнзгий боддог, мартдаггүй юмыг ховромтхой биш бодлоготой тууштай. За танд хід байсан бай тэ дотроо тоолоор ингээ 3 тоо чэжилтэн үү? 3. За 3. 4-т меланхолик гэдэг хэв шинж байдаг. Энэ дээр юу вэ гэхээр хариуцлагатай. Гараа өргөе. Ядраг үстэ. Чам бэлгэлээс ядраад байна уу? Нимба. Цэвэрч. Үерхэлтэй. Үнэнч. Дуулууртай. Цаг баримтлагдаг. За асуулт байна. Энэ дөрвөөс хамгийн их оноо авсныг хэдүүлээ дотроо ботчих. За ботцсон уу? Холер кив шинж дээр хамгийн их байсан гараа өргөчих. Би бол энэ нэг кив шинж. Бүр өндөр өргөөрөө. За манай Judo Academy эдгээр залуусууд бол холер кив шинж нь өнөөдрийн төвшөнд давангаалцсан явж байгаа залуучууд байна. Сангвиникуд гараа өргөчих. Спортын хаалт тулааныхан сангвиникуд их байдаг. Амтшгүй байгааз. За энэ залуучууд байна. Флегматик. Гараа өргөчээ. За, зүйтэй. Меланхолик. Өөрөө тав. Аха. Тэгэхээр танд энэ өөрөөсөө харахад хэм шинж дээр таарч байна те. Одоо арай өөр өнцгөөс харъя. Холерикуу дахиад гараа өргөдөө. Та нарын жоохон гоё шинжүүдээ гаргаж ирээ. Шарлах уу? Ивдүү олдоггүй. Амархан зогцдоггүй. Зүрүүд өөрийнхөөрөө ив хавгу дээрлэхүү төрмгий залтай гэж байгаа. Таарж байна уу? Айгүй болон сангвиникуд бид нар дээр байсан те. Сангвиникуд цаваагүй юм байна. Хэрэг дуртай юм байна. Дургуутл өргөдөй юм байна багш нарынхаа. Замбраагүй юм байна. Салан юм байна. Хөнгөмсөг юм байна. Юмд өнгөц ханддаг юм байна гэж. Оот ямар ухамсартай юм бэ те яг таарч байгаа юм. Флегматик дөрөв тамирчин байсан энэ ч флегматик хэв шинж. Хашир. Айгүй хашир. Нөгөө тамирчтай хүлээгээл идэм бэлгэ те яах гээл хэ. Дасан зогцдгүү. Гуйдаггүй, ивдүү олдоггүй, залхуу, шинрүү тэмүүлдэггүй, хүлээж авдаггүй, сэтгэлийн хөдөлгөөн баг хөдөлж чадсан хүмүүс байдаг. Яг үүш тгэнэ. За меланхолик бас 5 хүн байсан баха бисээ тоолоход те. Зөөлөн, намуун, имзэг, өрөвч, ойрмтхай, готромтхай, аймхай, хулцхор, өвчлөмтгий гинэ. За энэ хүү тайлбар дээрээс та юу бодсон бэ? Сая юу бодогдчихээн танд? Нээлттэй чөлөөтэй зүбүр баг. Өөрийгөө л харлаа бийлээ. Аа. Тэгэхээр хараа та нар мэдээж мэрэгжлийн тамирчин болохгүй явж байгаа зүв үү? Би ойлголтоо баталгаажуулаад дахиад 3 дахь асууж ин тэ. Мөн үү та нар шийдсэн үү? Шийдсэн биз дээ. Танд тэгсэн чинь зан төлөвч ийм онцлогтой баг, ийм олон давуу талтай. А тэгсэн чи яаж яхад ийм олон сул талтай. Тэг ийм тамирчин яаж амжилтанд хүрэх юм манай тусгалж болох шнараа? Тэгэхээр спортын сэтгэлзүйч энэ дэр
дуцалдаг гэсэн үг дасгалжуулагч нарт. Одоо энэ баяраа гэдэг тамирчин бол холиор кив шинж байна. Давуу тал нь ийм юм төсвөртэй юм биш, амар түргэн авахаач юм шүү. Өнөөдөр ачааллыг нь магадгүй хоёр дахин ихсэх чинь. А гихтээ наад ивдүү болохгүй байх юм те. Амархан ерөөсөө шинэ мэхэндээ дасан зогцохгүй байх юм. Ингээд хэдүүлээ энэ хүү өөрсдийн зан төлбөө ашиглаж бэлтгэл сургуультан дээрээ сул талаа нөхөөд магадгүй заримдаа сул талаа та ашигтай байж болгодог. Одоо төрөнгийн холиоркуу төрөнгийн дээрлэхүү гэдэг байгаа шүү дээ. Энийг ягаад тэмцээний үед ашиглаж болохгүй гэж болно шүү дээ. Ааха. Ингээд таны зан төлбөө дээр хүртэл ажилтгаа гэсэн үг. Тэгэхээр одоо юу гэдэг нь таныг ингээд судлаад нэгэ явж явах цаг зам болохгүй ч нэг хэцүү шүү дээ. Тэгэхээр та өөрөө хэлэх хэрэгтэй байхгүй. Одоо манай флегматик залуу бол хүнээс гойдоггүй юм байгаа хэрэг үү? Тэсэн чинь тамир юу дасгалжуулагч нь болохгүй гойдоггүй онцлогоос харахан мэдхгүй гэж болно шүү дээ. Ингээд тамир чинь дасгалжуулагч хоёр уялдаа холбоотой ажиллаж тэ. Яг нэг зөнгөцэн гар шиг ажиллаж чадахгүй болмаас амжилтнаасаа маш их татдаг. Олон жил ухардаг. Тэгэхээр тамир чинь яах нь өөрөө давн тэлэх, давн дийлэх талбарууд гэж байдаг. Та залахгүй шүү дээ. Тэг юм бол залхуурахгүй байх нь шин. Гууч чаддгүй юм биш та. Тэгвэл гууч сурах нь шин. Ингээд өөрөө өөртөөгөө та тулалдаж, тэмцэлдэж, барилдаж эхэлтгээл гэсэн үг. Яа, өөрийгөө та дийлээ сурчих юм бол нөгөө тамирчныг хараад барилдаж байхдаа аа энэ сангвиник юм биш үү? Энэ саваагуутэд яг төрүүлж ороод ирэн дээ, тэ? Тэгт нь аваа шитчихий даа гэ. Ингээд сэтгэл зүйн бэлтгэлийг та ажил сурснараа өөрөө өөрийгөө ялан дэлж өөрийнхөө сэтгэл зүйг ойлгож сурснараа та эргээд нөгөө тамирчнаа уншаад дийлэх боломжтой болдог хэвхэвгүй. А тэгхийн тулд өнөөдөр байгаа энэ партнераа та судалж барилдаж сурах хэрэгтэй өнөөдрийн төвшөнд. Тэмцээн дээр орлоо дараагийнхаа. Ингээд эн чинь тань дуршлаг болж үлдээд магадгүй мэрэгчлийн тамирчин болно гэсэн. Та өөрөө бараг сэтгэл зүйч болж байгаа сте тий. Аха ойлгосноо. Гурав дахь зүйл та мэдээж давуу сул талтай байна. Энийгээд тэмцээн дээр одоо та ашиглаж ирэх нь магадгүй сул талаа тий үнэхэрийн зарим нэг засах шаардлагатай зүйлөө засаж сайжруулах шаардлагатай байна. Сүүлдээ бүр хэдүүлээ тамирчнаа уншиж барилдаж сурья. Тэмцээн дээр ялд байгаа сурья. А тэгхийн тулд өөрийгөө эхлээд дийлж сурья тий манайха. Би дахиад хэлье. Хажуудах партнероо дийлэх хамгийн амархан шүү. Харин өөрийгөө дийлэх хамгийн хэцүү шүү тий. Нас араа л та өөртөө тулалдах барилдах хэрэг гарна шүү. Окей. Дан үргэлжлүүлээ. Одоо маш чухал. За энийг хэдүүлээ дараа нь ярина. Аа, одоо их гоё юм танарт. Дөрөвд чухал ойлголтоо өгнө. Баяраа байна. Юу гэсэн бэ? Ийм үе ирдгүү. Багш нар нь ингэдэг байна уу? Яг одоо үүнийг хийгээ зодоод байна уу? Аа, скүүг. Багш нар байхгүйсэн бол тийм гэсэн. За зодлоо гайгүй те. Угаас спорт энэ бол нэг хэсэг. Багш нар угаасаа тэг хэрэгтэй. Тэгж чи та дараагийн шатнд гарна. Тэгэхээр хүний тархинд амигдала гэд энэ сэтгэл судлалд юм орчуулдаг амар төвхтэй нэршлиуд байдаг шээ за. Та нар чэжлэх хэрэггүй зүгээр л ойлгочих. Амигдала гэдэг процесс явагддаг та нарын тархинд. Тэгээд тархинд хүндтэй гараараа хэд том байна. Алганд нь ингээд батганд нь ингээд ардлын дагцаа барьдаа багтчихээн үү? За багтахгүй бол нөгөө найзынхын дагцыг барьдаа хэлэх юм партнерийнхээ багтчихээн үү? Хүний тарих багтаад өөрөх багтахгүй байгааз амар төвхтэй. За тгүүл наа гоё доош энэ тэрхнийхэн доош энэ шилэн үзүүг нь гоё базаа чилэг нэрлэгч бүр 2-3 цаг бэлтгэл хийлээ. Бараг цаг гарan юм сонслоо ядарж байгаа. Ээ сайх базаа нээсэн манай муудалцсан. Гай гэстэй. За нэг сайхан чилээг нь гаргаа өгч. Чанг яавал гэж. Үзүүг нь хугартал бадчихгүй болоо. За тэ нуруунд дээр нэг пат хийсэхэ алгадаад өгч. За нэг сайхан гүнзгий амьсга авч. Хонгосноо. Аха. Нүд цэргэснөө. За дараагийн агуулга руугаа орё хэдүүлээ хамтдаа. Амигдала гэдэг процесс хүний тархинд явагддаг. Энэ процесс ямар процесс вэ гэхээр одоо бидний том энэ дахин дээр ингэ циг байдаг. Циг гэж ойлгочих заяа. Ганцхан уруу циг орчих идэг. Энэ бол ерөөсөө амтны тархинд явагддаг сэтгцийн процесс гэж ойлгочих. За жишээ авъя. Би нэг нохон гөлгийг ийшээ оруулж ирээд
Нэг гүлэг жижиг юм. Би нохоо угаса том нохоо барахгүй шүү дээ. Наваг нөгөө чаац чинь. Тэг гүлэг болохоор би барчих гад байхгүй арай багтаад байгаа. Энэ дотор алах гад те амар хэрцгий юм ярьстаа. Алах гад хөөгөөд тэдүүлээ төсөөлээ. Тэр гүлгийг гүлэг гэдэг нь жигнэсээ гүлэг штэ. Тэр гүлэг юу ихөө би алах гад өшгөх гээд ч юм уу. Зухтан те. За бүр зухтаа за би тэр булан бүр шахацлаа ямар зухтаах боломжгүй. Тэгээ алах гад ингээд хөөгөөд л зайраад байл яах уу. Оо уран хазан хуцан те. Архир нь одоо юу яд одоо маажддаг чи мэдэхгүй байна. А харин хүн бид нар адгууснаас ялгаатай нэг зүйл нь амтнаас ялгаатай зүйл нь ухамсар гэдэг үстэй. А ухамсар буюу тархины урд хэсэг гэж байдаг аахгүй шилхэх он талаас. Энэ тархины урд хэсэгт юу явагдчихийдэг вэ гэхээр шийдвэр гаргах, айхгүй байх гэдэг процесс. Тэгэхээр та тухаасаа хайрлж байгаарэ те. Тухрууга зохиулаа хаяад айдаг болчихоо. Тэгэхээр амигдала гэдэг процесс нь юу гэхээр амтнд байд юм а танд байх хэрэг шаардлага байхгүй. Тархины урд хэсэг гэдэг чинь ийм том, амигдала гэдэг чинь ийм цэг. Нэг ясандаа юу гэхээр биднэрт амьдралд асуудал гарна, дарамт учрна. Та нар бэртэл гимтэл магадгүй аван зарим нь те. Энэхүү спортоо орхих шалтгаан үү том гарч ирнэ штэ биднэрт. А тэгэхэд хамгийн түрүүнд юу болдог вэ гэхээр яг нөгөө нохоон гүлэг шиг манайх анхаарал хандуулаарай. Нохоон гүлэг шиг зүхтах гад байдаг. Би бол асуудал واخхгүй нөгөө нохоон гүлгийг алах гэж хөөгдсөн шүү дээ, тэ? Тэнгүүт нөгөө та яадаг вэ гэхээр амтын шиг тэр гүлэг шиг зүхтаагаад байдаг. Асуудлаас. Яланд ийхгүй, шалтак тоочоод залхуураад бэртчлээ, ингчлээ, эсвэл ээж аваа ингчлээ, тэ? Эсвэл багш намайг заагаасан зогцсон ч гэдэг юм аа ингл төмөн шилтгаанаар. А тэгээ та энэ жуда гэдэг спортноос энэ Монголын жуда академи гэдэг газраас та хаа алдах юм бэ? Хэцүү үстэ. Яг юм нэг нохоон гүлэг шиг юм болон шахагдахгүй бидэрт ирдэг. Тэр үед яах вэ? Та тололдож эхэлдэг. Нөгөө нохоон гүлэг чи өөдөөс ураал, архираал, хуцаал дайрсан шүү дээ, яг тэгдэг. Ингээд энийг ясандаа тамирчин хүүхдүүд энэ мэрэгжлийн тамирчин болох ч залуусын карьер тэгэл өндөрлөлдөг. А би юу гэж хэлэх гээд тэнхэр амигдала буюу амтын зөвхөн тэрийг хийд юм а манахан. А харин та бол хүн биз дээ. Тархины урд хэсэг буюу шийдвэр гарах мундаг хүн биз дээ. Ийм том оршиж байгаа. Тэгэхээр цаашдаа хэдүүлээ ямар ч саад бэрхшээл тулгарсан. Юу ч тохиолж исэн. Мухагаар хэлэхэд тэр нохон гүлэх шиг битий байгаарэ. Тэ? Бити цухтаагаарэ. Бити тэ? Бүр ингээд зухтаа зухтаачна буланд очингуудаа өөдөөс нь тэмцээл ойрлол чарлал юу гэдэг тулалдаал те бити тийм байгаараа за харин шийдвэр гаргах буюу айхгүй байх гэдгийг яаж ашиглах вэ гэхээр үу за би сар өөртөө чөлөө өгье л дээ те сэргийн сэтгэл санаагаа сэргээ юм хотоо те процесс хэвэл 2 сар сэргээ те буцаад ирээ ийм сэтгэлийн тэнхээтэй байж та нар жинхэнэ мэрэгжлийн тамирчин болно олимпик тэлхийн аваргууд бол чадна гэсэн Тэгэхээр энийг та ашиглана гэсэн үг. Хүний тарих энгийн тулд бүтээгдсэн байгаа. Амигдалын цэг, тархины урд хэсэг нь ийм том, энэ том хэсэг таныг шийдвэрт хөтлөж авч явж чаднаа гэсэн санааг илэрхийлэх гээд байгаа байхгүй юу? Маш энгийнээр та нарт ойлгуулахын тулд те. Аа. За энийг ойлгоцсон бах. Тэгэхээр зан чанар гэдэг зүйлийг хальт ярэ. За энэ танд татдаг хүүхд вэ нөө? Тамирчин. Чи яд бит. За ямар ч байсан тэр те ямар ч байсан одоо хүн ингээл тамиг татдаг. Нэг удаа манай багш нар татчихсан хүн байна уу? Нэг удаа ингээл татаал. Оо ямар гоё юм бэ тамиг гэдэг чинь ингээл хүн татдаг болоо юу гэж бодож чинь та нар? Архиг ингээл нэг уунгуудаа пүү ямар гоё юм бэ гэе байнга архичсан болоё гэж боддгон байдаг болоо. Байхгүй шүү дээ. Хүнийг энэ дадал гэдэг хөвшил гэдэг зүйл бий болгож идэх байхгүй манайхаа. Та өнөөдөр энэ чууда барилдаал хичээллээ л нь штэ. Тэгэл та чуудач л болно штэ. Мэргэжлийн тамирчин. Таны чинь өдөр болгоны дадал чинь ингээ бий болгоод мэргэжлийн тамирчин болгоно үсттэй. Яг үүнтэй адилхан багхгүй юу? Та өнөөдөр нэг асуудал гараад байвал зүхтаагаал байвал зүхтаагч болно. Нэг юм ирлээ та айгаалах юм бол айдаг нэгэн болно. Нэг тамирчин дончаал зүрх нь үхээд байх юм бол зүрх нь үхсэн тэр тамирчин болно л гэсэн үг. А харин спортын сэтгэл судлал та нарыг юунд өрөөлээд байна вэ гэхээр Асуудал ирнэ, айх уу ирнэ, тэ шантрах уу ирнэ, ялагдах уу ирнэ. Тэгсэн ч гэсэн босч ирч чаддаг.
өөрийгөө ялж чаддаг, бусдыг ялж чаддаг нийгэмд нөлөөтэй тэр нэгэн залуучууд хөвшлийг бий болгосоо гэж үсэж байгаа. Тэгэхээр та өнөөдөр ямар хөвшлтэй вэ гэдгээ бодоо үзээрэй. Мэргэжлийн тамирчид ямар хөвшлтэй байд юм бол, багш нар нь ямар хөвшлтэй байж амжилт үзүүлсэн юм бол ярилцаар асуугаарай. Иргэн тойрныхнаас суралцаарай. Хилээ сайжруулж байгаа юм бол те сайт майтнаас ингээд судлаа үзээрэй нөгөө төвдлэгийн тамирчтэй. А бид нар юуг нь сурах гэдэг вэ гэхээр мэгцлийн сурах гал байдаг. Тэр чинь бол уг дараагийн асуудалх гэх тээ. Бүр дараагийн асуудалх. За сүлийн ойлголтоо өгөөд хэдүүлээ өнөөдрийн сургалтыг дуусгана. Энэ бол арга техник. Та нар хоорондоо харц тулгараад нэг бүх юм болоодсан да. Дасгал хийгээдсэн да. Тэрний учрыг одоо та бүхэн тайлж өгье. Нэг айгүй гоё арга зүй байдаг. Тэрийг тайлбарлах гэж байна. Та дотроо 49-51% гэдгийг үргэлж бодож яа гэж байгаа. 49-51. Хит гэсэн хувь байна манайха хараад хэлдэй. 49 таан 100 гоо. Аа нийлхэрээ юу? Тэгэхээр та асуудлын хоёр талд нь гарч сураа гэсэн үг 49-51. Та нар хүүхдүүд ч гэсэн өөртөө буруудах ч гэсэн үе байдгүй амьдралд нь. Одоо тэмцээний дараа мараа тэгдэж чинь бие л өөрөө арчаагүй те ингээд айчлаа хулчичлаа те эсвэл бэлтгэлээ тасалж явснаас бол амжилтгүй болчлоо гэ. 100% өөрийгөө буруудах үе байдаг те. Заримдаа бусдыг буруудахдгүй. Аа багш худлаа зааж өгөөгүй шүү дээ. Тэ? Яг алах гэдэг чинь яг зааж өгөөгүй шүү дээ. Тим үе байдаг уу? Тэгэхээр та нар өөрсөндөө 100% алдааг юусоо битгий өгч. Та өөрсөндөө амьдрал дээр ч юм уу бэлтгэл дээр сургуультан дээр алдаа өгөх гээд байгаа бол 51% л алдаа өгөх гэсэн үг байхгүй юу? 51%. А нөгөө үндэ 49. Ингэж чадах юм бол та доктортой тамирчин болдог. А заримдаа хит их бусад хүнд 100% өгөх гээд идэв штэ. Бити тэгэл гэсэн үг. А тэгээд хүний буюу тамирчныхаа амсгалжуулагчийн нүдрүүг нь харцсуур одооноос тандаа нүдрүүг. Нүд хутлаа ярихгүй ам бол хотлоо ярьдаг те. Аха. Тэгээд хоорондоо одоо нэг партнерлуугаа хардаа хөмсгөө дэвшлүүлээд хоорондоо харц толгордаа тэгснэ хөмсгөө дэвшлүүлчих. Одоо ингээ зүгээр хардаа. Тэгж яа хөмсгөө дэвшлүүлтэй. Ямар нэтрэж төрж гин. Эйгөө. Аха. За тэгээд яг дараагийн хэдүүлээ уулзсан дээр эдрийг өргөжтүүлээ. Яг энэ практик аргын эдрийг яаж ашигладаг, тэмцэн дээр яаж ашиглах, амьдрал дээр яаж ашиглахыг зааж өгье. За яа. Өнөөдрийн цаг дууссан байна те хэдүүлээ. Цагаар л гарах гэхтээ. Окей, баярлалаа та бүхэнд.